Хөөмийг хэрхэн үүсэл гаруултай гэхлээр нүүдэлчин түмэнд уул ус тийм ээ мал ахгүй аргадах мал ахгүй хариулах тийм ээ тэр урсгал усны хаан чимээ гэдэг юм уу. Энэ дэлхийн 200 хэд орн билээ? Энэ орн дотроос энэ орнуудаас ганц Монголд Монгол ястанд үндэстэнд оршин үлдсэн энэ урлаг бол хамгийн ховор нандин дээр орох байх гэж бодож байна. Ягаад гэвэл За би Дундгай аймгийн Лирингас өмнөд төрчихсөн. Миний мэргэжил хөөмийн багш хөөмич эхэлж сурах хаас одоо өнөөдрийн хэмжээнд хүртэл би бол одоо 10 хэдэн жил явчлаа гэсэн үг шүү дээ. Би сур дуусаагүй байгаа учраас аа тоглоггүй яг Аз Европоор тоглож байла. Европ жишээлх юм бол одоо Данмарк ус байна тийм ээ. Тэгээд Швед, Голланд гих жишээтэйгээр Аз руу хятад тоошоо Орс гээл тийм ээ. Үзэгчдийг хөөмийнөөс миний их орныг миний их орны гой сайхныг миний энэ урлагийн гой сайхныг л илүү гүн гүнзгий мэдрээсэй л гэж боддог. Олон улсын хүмүүс сургуулийгэд 5 дахь жилдээ хүмүүс сургуулийг ажиллуулах явж байна. Энд манай одоо оюутнууд өв залгамж өөрийнхөө хойч халааг бэлдэж байгаа юм хүмүүс байна. Нуруу цих байх ёстой. Хоёрдугаарт хамгийн гол юм нь амьсгаан дээр одоо хамгийн том суур нь болж өгдөг. Бүс үсэлжээж амьсгаа маань цих зөв явдаг учраас бүсийг хөөмөлхөд өвсөлт байна. Үндс нь нэг аа гэсэн өнгө чи хэвэрэ байгаа. Дуу бол аа гэж явж штэ. Хөөмий бол аа гэсэн өнгө байж байгаа мөртлөө аа гэж яваад. Маш их тэр дундаа гадаад ихэн тийм ээ. Европ Аз гэхгүй бүгдэрэг. За хөөмөлүүд усан го заамд ч ямар нэг юм бай. Энэ ухуулж байгаа удаа зөндөө биш. Тэрүүднээсээ хөөмийг тоглоод хөөмилөөд тайзан дээр ч юм уу ямар нэгэн байдлаар хөөмөлхөд чи ямар ч стрессгүй одоо энгийнээр хэлэх юм бол одоо нөгөө стресстэй ядарахгүй тийм ээ өнөөдрийн одоо хотын амьдрал эхний хамгийн нэг төрөнд л хотын амьдрал бодогдох юм болно чи зүгээр л өөрийн хорвоо дээр нөхөө мэд хийрсэн юм шиг л мэдрэмжийг авдаг а тэрнээсээ гадна хөөми гэдэг бол ерөөсөө хэмжээлшгүй хад жаргал бүх юмыг тэндээс авч гэнүү гэж л өөрөө мэдэрнэ шүү дээ. А бусдарын үгдийн